Өсөн үржиж өөдлөн дэвжих буудай брэнд хэвийн бов. Монголчууд тариа буудайг өнтэй жил ургахдаа хамгийн их өсөн аривчдаг ургамал хэмээн мэддэг болохоор айл гэрт болон албан байгууллагатаа багцлан тахиж шүдэж дээдэлж ирсэн билээ. Энэ л ёсыг дагаж бүтээгдсэн буудай брендийн хэвийн бов нь ирэх жилдээ танай гэрийн хойморт засагдсанаар болцсон гүйцсэн амуу буудай халиуран найгах мэт харагдаж өсөн дэлгэрч өөдлөн дэвжиж буян аривчхын нэгэхэн бэлэгдэл болж өгдгөө. Монголчуудын 8-ын тоог дээдэлдэг заншлыг бэлэгдэж хэвийн бовны хүрээг тойруулан 8 зүсэлт гаргаж урлан бүтээлээ бид. Сар шөнийн эдгээр өдрүүдэд зочин гийчтэй эдээ ундаа гараад айлж олон шинэлэгчид шинэлэг тусам гэрт тань буян хишиг аривчна хэмээн бэлэгддэг. Тиймээс аав ээж нар эдээнийхээ боовыг удмын ахан дүүстэй хүртээж буйнаа хурааж бусдад хишиг болгон түгээдэг уламжлалтай. Сар шинийн дараа буян хураасан буудай брэндээ гэр бүлээрээ амтархан хүртэж буян хишгээ тогтоогоорой. Одоо босоо монголоор ингээ буудай гэд бичсэн буудай брендийнхээ үндэсний үйлдвэрлэлээр одоо Дархан Алдан компани 3 сайхан үйлдвэрийн хамт олноос одоо өрөөгөөд бэлгэлж байна. Аа, баярлалаа. За. Гэлээ. За, баярлалаа. Энэ сайхан буудай брэндийн энэ сайхан идээгээр тавгаа засах нэ. Буудай брэнд хэвийн бовыг та бүхэн бүх дүүргийн сар шинийн өргөтгөсөн худалдаанаас авах боломжтой. Үүнд Баялаг Ундраа төв Бөөний цэг, Мишель Экспо, Барс 1 2 худалдааны төв, Дүнжин харав зах үзэсгэлэн, Хар хорин зах, Нарантуул 2, Шонхор зах, Go to Market их дэлгүүр, Их тойрог худалдааны төв, 32-ын тойрог Бүрд төв, Их 80, Соёолж үзэсгэлэн, Аса Арена үзэсгэлэн, Шин зуун айл, Баян зүрх зах, Хүннүү моол үзэсгэлэн зэргээс авч болохоос гадна орон нутагт Эрдэнэт хот, Сэлэнг аймаг, Өвөр хангай аймаг, Өмнөговь аймаг, Хөвсгөл аймаг, Дорногов аймагт өөрийн салбаруудаараа түгээгдэж байна. Захиалгын утас 95 11 25 25. Буудай брэнд.